Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 2-ны өдөр улсын хурал дүргэн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлсгэлийг төсвийн байнгын хороо 2023 оны 6-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч эрсэм хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай дулааны эрсэм хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үсвэр барих суурилуудсан хүчин чадлыг өргөтгөх тухайн шинэ их үсвэрийг сахилгаан дулаан хангамжийн системд холбох шугам болон дагалдаг дэд бүтцийн төслийн үндсэн хөрөнгөд бүртгүүлэх дотоодын үйлдвэрлээс хангах боломжгүй импортын тон төхөөрөмжийг 2029 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэл гайлийн албан татвараас бүрэн чөлөөлөх, мөн нэмэгдсэн өртгийн албан татварын төлөх хугацааг 4 жилээр сонгох, эсвэл засгийн газрын шийдвэрээр 4 жилийн хугацаанд хэсэгчлэн төлөөлөх харилцааг зогсуулахар хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хурааны хуралдаанаар хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн хөрвд орж татварын хөнгөлт чөлөөлт нь хувийн хөвшлийн аж ахуйн нэгжид хамаарх хэсэг. Улсын хурлын гишүүн сандаг очир эрсэм хүчний хэрэглээний үнийн хүчин чадал өсөн нэмэгдэх хэрэгсэгэ шаардлага болон цаашид хэрэгжүүлэх томоохон төслүүдийн талаар мөн эрсэм хүчний үйлдвэрлэлийн хэмжээ нэмэгдснээр энэ тариф буурах боломжтой эсэх талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн тэмүүлэн көрөн оруулалтын гэрээ байгуулж доктор жуултын гэрчилгээ олгосон болон цаашид шинээр гэрээ байгуулахдаа энэ удаагийн татрын хөнгөлт чөлөөлтийн хувь хэмжээг доктор жуулахгүйгээр 2030 он хүртэл хэрэгжихээр зогсуулахын зүйтэйгээс санал гаргалаа. Гайлийн тариф, гайлийн татрын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлын хүрээнд хэрэгжихийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх холбоо юу 80% дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэхэн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцгээх талаарх төсвийн байнгын хорооны санал дүгүүлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.